За хай манайхаа. Би нэг CS:GO skins дээр биш ингэж ярьж болохгүй шүү дээ. Фу фу фу. За хай манайхаа. Би нэг Pandora Box Factory new унгаах гээд ингээд зорио зүтгээ яваад байгааг та нар миний төвшин V2 гэх channel дээрээс бол мэдсэн бахаа л гэж бодогдож байна. Одоо харин тэгээд хэдүүлээ K-drop дээр бас нэг тиймэрхүү боломж болцоо байна уу? Ер нь хамгийн сайн float-тэй бэлээ эсвэл юу гэдэг ямар нэгэн гоё хамгийн үнэтэй rare item хаана байна вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа судлаад тэгээд тэрний төлөө явах юм part бичлэгүүдийг хүргэхээр шийдлээ. Ер нь бол шууд 35 part бичлэг та бүхэнд хүрэн заяа. 35 part бичлэг дотор би унгааж чадахгүй юу гэдэг нь бас тун эргэлзээтэй. За тэгээд надад нүд хийхээр агна буюу одоо энэ Counter Strike дээр бол намаагаа бодвол эксперт хүн бас ингээ хамт байж байна. Тэгээд цэнгэлэлт хийх гэж байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнгэлэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуу за. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуу за. За ямар ч сан сүүлд хийсэн бэлгнүүдийн хувьд болохоор ийм эдгээр дөрвөн gift хараахан задарч амжаагүй байгаа юм биш үү? Манайхаа би одоо энэ Fade хийцэн байж байна. Autotronic Huntsman Knife хийцэн байж байна. Хоёр шиг Contentment Breach хийцэн байж шүү манайхаа. За тэгээ бус нь бол ерөнхий ингээд биднийг орхин одсон байна. Нэган би ч гэж байгаа юм л да. Энэ бол одоо яалч байхгүй, энэ бол миний хүн. Энэ бол миний fan байгаа. Бүр үнэхээр те Нэган би ч гэдэг одоо баярлаа бас нэр үнэхээр бас бэлээ хоцсон байна залуу минь. Хайртай шиг үнсээ. За тэгээд энд бол Gold Arabesque гэж байна. Бүх монголчуудад 1 доллар бэлэглэе гэж шүү. Чингис Warrior-анд мяо бас тань зөрөөс онцгой санал гэж байна. За энэ ч дараа 1 доллар үнгүй авах нь шүү манайхаа. Ямар гоё юм бэ? Ямар ямар гоё вэ? За 1 доллар ч яг хэдүүлээгийн яг үндсэн хаант хийх тийм ээ. Тэрхүү case ямар case вэ? За энэ silk case маань юу илээ? Энд чи оо энэ л юм биш үү дээ. Gamma Doppler Emerald гэдэг энэ skin-ийг унгаа унгаатлаа хэдүүлээ. Энэ хайрцагтаа зодтолцоох уу? Silk case. Энэ case бол ер нь бол намайг баяжуулсан case. Би энд худлаа ярихгүй. Би энэгээр бол 100 мянган доллар хийсэн байдаг байгаа. Okay, let's go. Хүү өнгөрч юм уу? Яа, тэгтээ ч одоо ихний даралтаар штэ. Butterfly. 295 долларын case мөн билүү? 1475-аар онгойлгож байгаа юм байна. Тэгсэн чинь зүгээр Butterfly Doppler Phase 1 унгааж идэг үстэй. Тэгээ хажууд нь сая давхар нэг юм унсан. Энэ Gamma Doppler Phase 1 унсан. My lord. My lord. Яалчгүй silk case бол ийм агуу case байгаад байгаа маа бас. Аха, ерөнхий өнөөдөр gift хэсэг рүүгээ хийх 5 skin оллоо. За баярлаа. За Doppler Ruby энэ төр унж бас тэ. Йоо, энэ float нь юу вэ? Float нь юу вэ? Аа яа яа. Гэтэ гоё бэлээ те энэ. Ногоон бэлэн дотор бас гоё шүү. Наа чи special glow их хаа. Тий, specialist glow. Wilwarn юм. Come on. За энэ чинээс ер нь зүгээр багтаж заяа. Gamma Doppler Bowie Knife-ыг бол ер нь бол энэ миний анхны утга чи сандаг те. Би чамд дүүгч нэг баахан тоглуулад идэх чи энэ шүү дээ. Миний одоо хамгийн анхны одоо skin-ий сайттай хамтарч ажиллаад авч ирсэн хамгийн анхны утга энэ байдаг юм аа гэж. Яа. Йоо, энд Emerald Emerald өнгөрч шít. Өнгөрөө явж байна да. Энд өнгөрч байна, энд өнгөрч байна Ruby. Green knife. 35 part хиймээр байгаа байхгүй би. 35-аас наан унчвал жоох гүнхтэй л. Аа наахгүй. Let's go. Энд чи юу вэ? Энд дажгүй юу? Үу, Desert Hydra гэж штэ. Янз бүрч юм аа. Ер нь гэхдээ Дагнагийн одоо хамгийн гоё crash-лдаг skin ямар skin байна? Ямар буунасаа? Гэхдээ зүгээр л одоо чиний ингээд all time favorite магадгүй. All time favorite. Энэ all time favorite чи ер нь бол юу л гэж боддоо штэ нөгөө AK-47 Blood Sport. Blood Sport оо? Та. Өө миний дүүгийн crush чи яасан сайхан хямдхан skin байдаг юм бэ? А ёо ёо фейд унлаа. А а а. Энэ Emerald Web-ийг gift рүүгээ хийсээс. Бас ёндоо штэ тийм үстэй. Ийм гой гой skin-д унж байхад та бүхэндээ бас гоё skin өгөх ёстой байхгүй юу миний бодлоор. Эсвэл би худлаа яриад нүү? Дагна. Чи нэг юм хэлдэ. Аа. Үнэ үнэ хаа. Үнэ шүү. За, ер нь бол Emerald Web зүгээр л унах юм байна. Нэрээ. Үнэмлэхгүй, үнэмлэхгүй унах юм биш. Яа. Энэ Flip Knife Tiger Tooth бол бас л унах юм. Ямар ч асуудалгүйгээр. А ёо ёо, энд унал та. Чү. Эй. А? Purple Fade. Янз бүр. Энэ бас миний gift дотор нэг байгаа л байгаа. Би тэгээ нөгөө анх юм мэдгүй байх үедээ авчиад gift рүүгээ хийсэн. Хүний тооны хязгааргүй хийсэн юм аа. Тэг ингээ задрахгүй удаад. Одоогийн би байсан бол, тийм ээ. Дороо задрахаар хийж явахгүй юу? Йоо, харагдаал өнгөрөөдөх юм да. Ямар муухай донслогоотой юм бэ? Чуган 5 part. Гэтэ бас нэг тийм эрт унгаач бол амар тэнэгэл байна л да. Дөнгөж episode 1 дээр унгаач бол бас амтгүй өстэй тий. Шин хайр ш нь ч одоо 0.12% таа гэж шүү дээ. Энэ 98%. Энэ Doppler Ruby нууг нь унах магадлал нь арай илүү юм байна. За, сүүлийн даралт. За, энэний дараагийнхыг сүүлийн даралцсан. Ганц шуналт чи яах вэ? Өө, Dragon Lore өнгөрдөг өстэй. За за, okay. За, ямар ч сан Silk case. Энэ би угаасаа зүрх өгцөн байд юм уу? Favorite дээр хийцэн байд. Нэг юмрхүү. Одоо хэдүүлээ зүгээр энчэнээс бас skin аавна, тийм ээ? Exchanger руу орлоо. Сая энэ сайт тоглосныг юм ногоон оноо байгаа байхгүй юу? Энэ одоо юу гэдэг ч point юм те. Энийг ингээ skin болгож өгөөч ээ гэдэг. Тэнгүүтэл за тэгье, би чамд skin болгож өгье гэдэг. Dead by Kitty P өгж байна. За, 456 доллар. Нэг бол зарч идөө. Skin, гоё skin унсангүй. Маш харамсалтай байлаа. За, ер нь бол тэгээ энчээрээс ингээл хараа төвшөө ингээл хайхаар гараад ирдэг юм шүү дээ. Миний gift үүд. Одоо байгаа active gift үүд бүгд ингээ гараад ирд. Тэгэл оролцсон гэсэн үг ер нь бол. Маш амархан байгаа. Их simple. Simple гэдэг юм да наваг ер нь. За, хэдүүлээ эхний ээлжинд жижиг skin үүдийг хахталж ихнэ. Ерөөс 2 доллараар 200 хүн ороод тас. Энэ гэхдээ 200 хүн орохгүй, 200 хүнээс бага нааталтан задарна. Зарим дээр нь бүр маш бага хүн орцсон байхад нь задардаг юм байлээ. 70 хүмүүн орцсон байхдаа шууд задарч исэн. За, тэгээ Neon Rider Battle Scarred юм. Гэтэ яг зүгээр энэчнээс магадгүй авчин хөтлөө сайт руугаа буцааж үнийн дүнгээр нь зараал ганц нэг case ноцолтол ноцолтон төстэй. Ёндоо юм да тий. Асгүй шууд татаал авна. Орч асуудал байхгүй. Хичнээн юм хийчвэ. Би ингээд нэг gift хийхээрээ бүр ингээд яг галзуу солиот юм шиг болчихсон. За, энийг хийнэ. Тийм ээ. Ёндоо. Ёндооны дээж та бүхэндээ. За, 4 доллараар гэж байна. За, энийг нь штэ тий. Ингээ заяа. 350 хүн орноо гэх юм бол 11 доллар. 500 хүн. Өө, 11 доллараар 500 гээчлээ. Яа fuck, яа fuck. Энэ cancel зэгцэн шүү. Энийг 5 доллараар 500. 8-аар 8-аар possible гэдэг юм. За, бүли 700 хүн 5 доллараар 6. Аа яа. За за, deal deal аанаас. Okay. 700 хүн 6 доллараар оролцоод энэ бэлээ задрах болно. Тэгээд бас гоё бэлэн юмд нэг шүү манайхаа. За, тэгээд манайхаа бичлэгтэй хамт байсан контент хийжтэй бүгдээрэнд маш их баярлалаа. Дараагийн part 2-оор эргэж уулзлаа. Түр баяртай. Би Butterfly Knife Emerald хайж байгаа шүү. Silk case.